За, сонсголд оролцож байгаа бүх хүмүүст өдрийн мэнд хүргэе. Асуулт ерөнхийдөө давхардчихлаа. Тэгэхээр сая манай засаг дарга хэлж байна. Нийслэл бол нийслэлийнхнийхээ хийж чаддаг юмыг бол давхардуулж хийхгүй гэж. За, манай зол жаргал гэсэн асуусан нийслэл 80 компани байгуулсан. Тэгээ эдгээрийн хариуцж байгаа ажил нь үнэхээр одоо хувийнхан хувийн хвшил гүйцэтгэж хийж чадахгүй гэж дүгнэлт гарч иж сая одоо золоо гишүүний уншаад байгаа тэр хууль бол хэрэгжих боломжтой болно л доо. Одоо нийслэл хотын чиг үүргийг хэрэгжүүлэхтэй холбоотой хувийн өмчийн хуулийн этгээд төр гүйцэтгүүлэх боломжгүй ажил үйлчлэгийг энэ хуулийн 15-ын 1 заасан хуулийн этгээд төр гэрээ байгуулад гэдэг. Тэгэхээр одоо зүгээр танаас нөгөө өөрөө чинь шин засаг дарга учраас тодорхой асуугаад байхгүй юу? 80 компани байна. Тэгээд манай хувийн хвшлүүд барилга барьж чадахгүй гэж үзээд байгаа юм уу? Одоо өнгөрсөн удирдлага энэ төр гэж ярихгүй шүү дээ. Монгол Ардын нам бөгөөд та бүхэн одоо засаглаж байгаа. Үргэлжлүүлэл засаглаж байгаа. Энэ нэр солигдож байгаа л асуудал. Тэгэхээр одоо шинэ засаг даргын хувьд юу гэж бодож байгаа гэдгийг асуугаад байхгүй юу? Барилгыг хувийн хвшлийнхэн барьж чадахгүй гэж дүгнэлт гарсан юм уу? Нийтийн үйлчилгээний салбар, саяны одоо энэ хөлөмжийн асуудал гэдэг ингээд олон асуудлууд. Энэ 80 компани хийж байгаа ажлуудыг чинь хувийн хвшлийнхэн хийж чадахгүй гэдэг дүгнэлт гарсан уу? Тэр гарч иж энэ хууль хэрэгжих нөхцөл үүсчихэд. Ер нь өмнө гарсан байна уу? Та юу гэж бодож байгаа вэ гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт энэ нөө төрөүний бас нөө золоод гишүүн бас хууль нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай хуулийг заалтуудыг уншаад өглөө. Энэ бол одоо таны хэлж байгаагаар бол өмнө явсан жишг нь энэ юм аа. Нийслэл өмчтэй учраас өмчөө захирж удирдах удирдгаар хангах үүрэгтэй байд юм аа гэж та ингээ хэлж чинь. Гэтэл ингээ цагаан дээр хараар хуулиар хуулин дээр заасан байна л да. Энэ хуулийг харахад бол зүгээр одоо энэ үзэж байгаа хүмүүс ч гэсэн ингэн нэр тайлбарлаа хэлэхэд 145 хүн сууж агаад өөрсдийнхөө компанид төсөв баталж өгөө суугаад байгаа. Төлөөллийн өдөрт зөвлөл болон гүйцэтгэх удирдлагад нь байдаг компанидаа төсөв баталж өгөөд ажил өгөөд байгаад байгаамаа. Тэгээ энэ нь одоо зөв юм уу, буруу юм уу гэдг нь хуулийн дээр болохгүйгээ заасан. Гэтэл орон нутгийн өөрөө ингээд нийслэл нь өмчтэй байхыг бас зөвшөөрсөн гэж. А тэгэхдээ ямар өмчтэй байх вэ, ямар компани байгуулах вэ гэдг нь бол хувийн хвшлийг хийх боломжтойг бол хийхгүй гэсэн байж байгаа. Тэгээ энэ дээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас маш тодорхой, бүр яг тодорхой одоо энд хариулж болох бололцоотой хүн байна уу? Энэ төлөөллийн өдөрт зөвлөл болон гүйцэтгэх удирдлагад нь байдаг төлөөлөгч нар төсөв баталж байгаа, тодорхой шийдвэр гаргаж байгаа тэр компанид ажил өгж байгаа шийдвэрүүд дээр энэ ашиг сонирхлын зөрчил үүснэ гэдэг дүгнэлтийг гаргуулсан уу, гаргуулаагүй юу гэж тодорхой асуугаад золоо шүү. Энийг гаргуулсан юм уу, гаргуулаагүй? Энийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас мөр тодорхой хариулт өгмөр хүн байвал. Авилгатай тэмцэх газар одоо бид нэр ингээд хууль уншиж өгöd байгаа. Ашиг сонирхлын тухай хууль. Ингээ улаан цайм зөрчигдсөн юм байл, зөрчигдөд яваад байгаа юм жишг тогтсон юм байдал байгаа даа. Энэ хуулийн зөрчил гэж харагдаж байна уу, харагдахгүй байна. Үгүй бол бид нар одоо энд ингээд авилгын эсрэг засгийн газар нь юм яриад хэрэг алга, ашиг сонирхлын тухай бид нар яриад хэрэг алга байна шүү дээ. Компани удирдах зөвлөлийн төлөөлөгчдийн хурал бүгдээрээ 45 төлөөлөгчийн 43 төлөөлөгч биш ээ төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн бөгөөд гүйцэтгэх удирдлагад нь байдаг хүмүүс. Тэгээ ингэж сууж байгаад өөрсдөө юмаа батлаад өөрөө өөрсдөө хэрэгжүүлээд ингэ явдаг байх юм бол бид нэр энэ ашиг сонирхлын тухай асуудлыг дахиж яриад ч яах. Авилгын асуудал яриад ч яах. Ийм байхад одоо зүгээр ингээ хараа суугаад идэг байх юм бол авилгатай тэмцэх газраар ч яах юм. Тэр газрын дарга гэж байгаа ч яах юм. Тэгэхээр одоо энэ сая маш тодорхой хуулиуд ингээд уншаад өгч байгаа. Хуулийн заалтуудыг уншаад өгч байгаа. Энэ дээр за нэгдүгээр асуулт нийслэлийн засаг дарга, хоёрдугаар асуулт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүн байна уу? Гуравдугаар асуулт энэ авилгатай тэмцэх газарт энэ яг ямар санагдаж чинь энэ зөв юм уу, буруу юм уу? Энэ хууль зөрчсөн байна уу, үгүй байна уу? Ямар дүгнэлт хийж болж байна? За ийм гурван асуултнаас хариулт. За 10 дугаар микрофон нээж өгье. За Лодоо самбуу гишүүний асуултанд хариулъя. Томилгоотой холбоотой асуултан дээр бол ер нь томилгоо бүр дээр бид нар авилгатай тэмцэх газраас дүгнэлт гаргасны дараа шийдвэр гаргадаг. Тэгэхээр зөрчилтэй зөрчилгүй гэдэг бол бид нар бас тодорхойлохгүй. Дүгнэлт ирсний дараа томилгоо хийж байгаа учраас бид нар бол зөрчилгүй гэж Ингэж үзэж томилгоо хийдэг гэсэн үг. За нийслэлд одоогийн байдлаар нийслэл өөрөө барилга байгаад байгаа тохиол байхгүй шүү дээ. Энэ төсөл хөтөлбөрүүд тэр чигээрээ төсвийн тухай хуулиар, тендерийн тухай хуулиар зохицуулагдаж ингэж явдаг. Сэлт дэд төв дээр гээл үзэхэд нээлттэй сонгон шалгаруулалтаар 113 блок 500 юу 8575 85 байрыг бол одоо 7 гүйцэтгэгч компани хийж явах жишээтэй. За бусад одоо шар хад дэд төв, Баян хошуу дэд төв, дам даржаа гэл бүгдээрээ л хувийн компаниуд нээлттэй сонгон шалгаруулалтаар худалдаа авах ажиллагаа шалгаруулад ингээд гүйцэтгэлээ хийгээд явж байгаа. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас дөрөвдүгээр микрофон нээж өгье. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрхэм гишүүний асуултанд хариулъя. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны дарга халтар байна. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар буюу нийслэлийн өмчийн харилцааны газраас хуулийн дагуу төрийн өмч туйлын этгээдийн тузын одоо бүрэлдэхүүнд орох төлөөлөгчдөг бол одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд оруулдаг. За тузын гишүүний үүргийг гүйцэтгэхэд шаардлагатай одоо мэдлэг чадвартай, за тухайн хуулийн этгээдийн тузын гишүүн байхад ашиг сонирхлын зөрчил үүсэхгүй байх гэх мэт ийм тодорхой шаардлага шалгуур хангасан доорлын төлөөлөгчд, за төрийн албан хаагчид, хараат бус гишүүд гээд одоо орж ирдэг. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бол энэ шаардлага хангасан тохиолдолд бол одоо ингээд томилоо явж байгаа. За ер нь ашиг сонирхлын зөрчилтэй гэж ойлгохгүй нөхцөл байдал гэж юу хэлэх юм бэ гэж тийм ээ. Энэ мань бол одоо бас яг энэ нийтийн болон нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулинд бол тодорхой заагаад өгсөн байгаа. Тэгэхээр ер нь бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас төлөөлөгчдийнхөө одоо нийтийн албан тушаалтны хувийн ашиг сонирхол, за хуулиар хүлээсэн албан үүрэг хоорондын зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэл дээр бол бас анхаарч ажилладаг байгаа. За энэ хүрээндээ бол бид одоо энэ ашиг сонирхлын зөрчлийг зохицуулах хянах замаар нийтийн албаны үйл ажиллагааг нийтийн ашиг сонирхолд нийцүүлэх нөхцөлийг бол баталгаажуулж ингэж ажиллаж байгаа. Энэ хүрээндээ бол бид нар яг энэ одоо төлөөлөл удирдах зөвлөлийн бүрэлдэхүүн томилхоос өмнө авилгатай тэмцэх газарт явуулж одоо бидний хил заншнаар хасуум гэдэг тийм ээ хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлгийг бол одоо өгдөг. Тэгээ энэ мэдүүлгийн хүрээнд одоо зорчил ашиг сонирхлын зөрчилтэй гэх ойлгохдгүйс нөхцөл байдал үүсээгүй байна гэсэн дүгнэлт ирсний дараа нийслэлийн иргэдийн хурлаас бол томилоод явж байгаа. За энд бол ярьж байна орон нутгийн өмчт компани удирдлагад буюу гүйцэтгэхлээр ажиллаж байгаа, за компаниудын тузын даргаар ажиллаж байгаа хүмүүс маань одоо тухайн асуудлыг хилцэх тохиолдолд ер нь нэгжийн хуулийн дээр бол бас байж байгаа. Хурлын төлөөлөгч эрх үүргээ хэрэгжүүлэхэд ашиг сонирхлын зөрчил үүсгэхээр бол тухайн асуудлыг хилцэхэд оролцоос татгалзнаа гэж. За бидний одоо авснаар бол яг албан ёсоор төлөөлөгчд маань энэ ашиг сонирхлын одоо зөрчилтэй гэсэн мэдүүлэг бол яг албан ёсоор гаргасан бол тохиолдол нэг удаа байгаа. Хурлын яг төсөв хилцэх үед. За бусад тохиолдол дээр бол тухайлбал орон нутгийн өмчт компани удирдлагад буюу гүйцэтгэлээр ажиллаж байгаа 4 төлөөлөгчдөр, за орон нутгийн өмчт компани буюу тузын даргаар ажиллаж байгаа 8 төлөөлөгчдөр бол тухайн яг компанитай холбоотой санал хураах үйл ажиллагаанд оролцохгүйгээд татгалзаад бол гарсан ийм тохиолдол бол байгаа. Энэ бол хурлын ажлын албан дээр одоо мэдээлэл бол байгаа. Тэр төслүүдийн шийдвэр гаргалтан дээр өөртөө нь холбоотой удирдах байгаа байгууллагынхаа шийдвэр гаргах үед хуралд оролцоогүй гэдэг протоколыг улсын хурлаас тамгын газраас шаардсан байгаа шүү. За Шаардсан байгаа шүү. За Энэ мэдээллийг бид нар дахиж шалгана. А хэрвээ хугацаанд нь эргүүлээгүй бол нуун дарагдуулах гэдэг үндс рүү орчих вэ. Тэгэхээр энэ хүн дээр та бүхэн анхаарч өгөөрэй. За Лодо самбу гишүүний тодруулж асуух дараагийнхыг сонсох юм. А тий. За авилгалтай дэмжих газраас хариулт өгье. Эд тэр. А дөрөвдүгээр микрофон нээж өгнө. За гишүүний асуултанд хариулъя. Авилгатай тэмцэх газар томилох эрх бүхий этгээдээс тухайн томилогч байгаа албан тушаалтны хувийн ашиг сонирхлын урьдчилсан мэдүүлгийг хүлээн аваад Улсын бүртгэлийн систем тухайн этгээдийн өөрийн мэдүүлсэн хамаарал бүхий байдал за бусад хувийн байдалд үндэслэн мэдэгдэл гаргадаг. Хуулиар энэ дээр бол дүгнэлт бол хийхгүй хянаж үзээд хуулиар сонирхлын зөрчлийн хуулийн 29-ийн 7-д заасны дагуу мэдэгдлийг эрх бүхий байгууллага буюу томилгооны эрх бүхий этгээд төргүүлдэг. За тодорхой тохиолдлуудад тухайн албан тушаалт нь нийтийн албанд томилогдох нь ашиг сонирхлын ил зөрчил үүсгэнэ гэдэг дүгнэлтийг хийдэг. Үүнд авилгын гэмт хэрэг жал сэтгүүлсэн тухайн албан тушаалтан болон түүний хамаарал бүхий этгээдүүд нь түүний эрхэлж байгаа эрхлэх албан тушаалтаа одоо зөрчилдгүйц гэдэг юм одоо тийм чиглэлийн компанитай мөн удаа дараа санаатай гэмт хэрэг үйлдсэн гих мэт зөрчлүүд дээр бол илт сонирхлын зөрчил үүсгэнэ гэдэг ийм мэдээллийг өргүүлдэг байж байгаа. За хуулийн хүрээнд бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэдийн хурлын төлөөлөгчийг одоо орон нутгийн өмчт компанид бол ажиллахыг яг хориглосон ийм хуулийн зохицуулалт байхгүй байна. За Лудо самбуу гишүүний микрофон. За сая халтар дарга бол бүгдэнд нь яг сайхан жишгийг хэлээд өглөө. Энэ ашиг сонирхлын зөрчил үүсч болзошгүй гээд тухайн хэлцэж байгаа асуудлаас гарч ирсэн тохиолдлууд бол байгаа гэж хэллээ. Бүрэн давг дарга сонсож байгаа бах. Тэгэхээр энд ийм асуудлууд үүсдэг байх нэ. Тодорхой тохиолдлууд байгаа бол бүх асуудлууд дээр тэр байр сууриа илэрхийлдэг байх хэвээр. Тэр томилохын өмнө авилгатай тэмцэх газар дүгнэлт гаргадаг. Томилохын өмнө. Томилогдсны дараа асуудал үүсэж байгаа хэсэгтэр хуулийн онгорхой байгаа юм байна гэж хэлж байгааг нь бас ойлголоо. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс улсын сэргийлэх тухай хуулийн 3.1-6-ад нэгдмэл сонирхолтой этгээд байх юм бол бас ашиг сонирхлын зөрчил үүснэ гэж томилц. Нэгдмэл сонирхолтой этгээд гэж тухайн нийтийн албан тушаалтантай ашигын төлөө үйл ажиллагаагаар холбоотой хүүхэн уйлгаа этгээдийг 3.1-2-д хувийн ашиг сонирхолч нийтийн албан тушаалтан албаны бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд өөрөө болон түүнтэй хамаарал бүхий этгээдийн зүгээс нөлөөлж болох уу эдийн болон эдийн бус ашиг сонирхлыг гэж тодорхойлсон. Төлөөлөх зөвлөлийн гишүүн гүйцэтгэх удирдлага гэдэг чинь тухайн компаниас цалин аваа явж байгаа. Одоо ийм жонхорс юм үүссэн байна шүү дээ. Одоо манай авилгатай тэмцэх газрын дарга нар бол хараад яг тийм ээ тийм л гэж дотроо бодож байгаа. Зүгээр яг хурлын төлөөлөгч гэдэг үг хайгаад байгаа шүү. Одоо наа чи ингээд иргэдэд төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч нар чинь өөрсдөө өдөр зүйлд нь ажилдаг, гүйцэтгэх удирдлагаар нь ажилдаг компанитай холбоотой шийдвэрүүдийг гаргаад яваад иддэг юм байна шүү дээ. Яг го томилогдохоос нь өмнө бол авилгатай тэмцэх газраас дүгнэлт гаргадаг. А тэрэн дээр бол ямар нэг юм байхгүй нэг явцдаг. Томилогдсныхоо дараа ийм зүйл үүсчихэд одоо яах вэ? Хэн нэгэн гомдол гаргах ёстой байдгүй юм. Нийслэлийн иргэдийн хурал чинь тэр чигээрээ өөрсдөө ашиг сонирхлын зөрчлийн бүр ингээд бүтэн бүлэг болцсон биш. Одоо яах вэ? Энийний дараа. А тэгээд өгөлт гаргаснаас хойш болж байгаа процесс, албанд очсноос хойш болж байгаа процесс. Тэгээ энийг одоо яах вэ? Гомдол гаргах уу? Бүх тэр төлөөлөгч нартай холбоотой. Халтар дарга нөгөө нэг саяны хэлж байгаа тэр тийм тохиолдлууд байгаа гэж байгаа тэр тохиолдлуудынхаа яг протокол юмыг нь уг нь өгмөр өмнө өгцөн байх хэрэгтэй юм байна шүү дээ. Өнөөдөр сонсгол явж шүү дээ. Энэ чинь бас мууцсан чи их хурал дээр нь сонсгол яваад ийм мэдээлэл өгөөч гэж нэхээ чаардаад тэгээ одоо өгөөгүй байгаа. Уг нь тэрий чинь харж сууж байгаа бид нэр ярмаар байгаа. За ийм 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 тохиолдлууд дээр энэний ийм оролцоо нь өөрөө оролцохгүй байя гэдэг татгалзах санал гаргасан. Ийм юмнууд дээр санал гаргаагүй явсан байна гэдэг ингээд тамийн газар чинь тийм л ажлуудыг зохион байгуулна шүү дээ. Мэдээлэлээр хангана. Тэгэхээр одоо энэ тохиолдолд авилгатай тэмцэх газрынхантайгаа бас дахиад ярих гал байна л да. Одоо энэ хуулийн заалт одоо тэг яах вэ? Нэгдмэл сонирхолтой этгээд мөн үү биш үү? Одоо тэр тууцад нь ажиллаж байгаа, гүйцэтгэх удирдлагаар нь ажиллаж байгаа нөхдүүд тий авилгатай тэмцэх газар. За дөрөвдүгээр микрофон хийж өгье. За тухайн албан тушаалтан энэ сонирхлын зөрчлийн хуулийн 8.2 дээр хуульчилсан байж байгаа. Албан үүргээ гүйцэтгэх явцад ашиг сонирхол нь өөрийнх нь хувийн ашиг сонирхол нийтийн албаны ашиг сонирхолтой зөрчилдөхүүц нөхцөл үүссэн бол мэдэгдэл тайлбарыг удирдах эрх бүхий албан тушаалтаа гарах тушаалтандаа гаргахаар маш тодорхой хуульчилсан байж байгаа. За. Лолосон бөгш. За 8-2-т яг тэгээд заацсан. Үнэхээр ашиг сонирхлын зөрчил үүссэн, үүсч болцсогүй бол мэдэгдэнэ гэсэн. Мэдэгдэжсэн үү манай энэ иргэдийн урдын төлөөлөгч дотор байгаа туузын гишүүд гүйцэтгэх удирдлагын. За асуултыг нээлттэй үлдээж байгаа юм байна. Иргэдийн төлөөлөгч бөгөөд тузын гишүүн байгууллагын удирдлага мэдгэжсэн мөн үү? Лодосон бөгш. Байгаа ярьж байгаа. За ингээд энийг мэдэгдэх ёстой гэж байгаа юм тийм мэдэгдэжсэн үү гэдгийг нь одоо хүнд мэдэгдэх ёстой гэхээр эрх бүхий албан тушаалтын хэрэг хурлын удирдлага бол дарах байхгүй тийм мэдэгдэжсэн зүйл байхгүй. За халдар дараах хариулж. Хэд дугаар 7 дугаар микрофон хийж өгнө үү? За асуултанд нэмэлтээр хариулъя. За тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар одоо төсвийн асуудал хилцдэг. За энэ төсвийн асуудал хилцэхэд бол тухайлсан яг нэг аж ахуй нэгж тэгээ тийм байгууллагуудаар гэдэггүй бүх ерөнхийдөө нийтлэг байдлаар явдаг. Тэгэхээр энэ дээр бол зөвхөн одоо хуралдаанаар ороод тухайн төлөөлөгчөөс хамааралтайгаар шийддэггүй байгаа. 45 төлөөлөгчийн нийтийн хамтын шийдвэр бол гаргадаг. Тийм учраас тухайн төлөөлөгчөөс бол яг мэдээлэл албан ёсны мэдээлэл гаргаж ирсэн тохиолдолд бол яг ингэж мэдээллийг гаргаж өгөөгүй. Гэхдээ тухайн асуудал хилцэхэд бол одоо би оролцохгүй гэдээ гарч ирсэн бол төлөөлөгчд бол байгаа гэж бол би сая түрүүн хэлсэн байгаа. За мөн энд бас нэг юм нэг тодруулж хэлье гэж бодогдлоо. За сая яриад байна бид энэ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс орчин сэргийлэх тухай хуулийн 21-2 дээр бол байгаа. За энэ дээр бол одоо 20-1 дээр Монгол улсын ерөнхийлөгч энэ яг юуныхан зүйл нь болохоор улс төрд нөлөө бүхий зарим этгээдэд тавих хориглолт хязгаарлалт гэж байгаа. Тэгэхээр энд бол манай нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийнх бол бас тусгадаагүй байгаа гэдгийг бас энд зориуд хэлье. Тухайлх юм бол 21 дээр бол энэ Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, Монгол улсын ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, аймаг нийслэлийн засаг даргын эхнэр нөхөр, хамтран амьдрагч, хүүхэд төрийн албаны удирдах албан тушаал эрхлэх, төрийн болон орон нутгийн өмчт компани, улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх удирдлагад ажиллахыг хориглоно гэж заасан байгаа. Яг энэ тохиолдолд одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч гэсэн одоо заалт байсан бол бас энэ одоо жинхэнэ хууль зөрчсөн асуудал болох ёстой. Тэгэхээр бол энэ дээр бол одоо би бол хориглолт байхгүй аа гэж үзэж байна. За нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн тухайд бол бас би тэд энд одоо нэгтээ ярьж байгаа дээр миний хувьд бас нэг тодорхой санал хэлчихье гэж бодлоо. Түрүүн бас За тэрийг дараа нь хэлчихье. За Лодосон бөгш. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 39-2 хурлын төлөөлөгч эрх үүргээ хэрэгжүүлэхэд ашиг сонирхлын зөрчил үүсгэхэр бол тухайн асуудлыг хилцэхэд оролцохоос татгалзана гэж зохицуулт байна. Одоо энэ ч хууль мөн бидтэй тий. Нийслэл чинь мега төслүүдтэй холбоотой төсөв мөсөө баталдаг юм байгаа үстэй. Мега төслүүд чинь нийслэх мөн бидтэй. Бид нар нийслэлийн мега төсөлтэй холбоотой энэ төсөвтэй холбоотой юмнууд дээр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалттай холбоотой сонсгол хийж штэ. Энэ бүхэнд чинь наад 45 төлөөлөгч чинь 43 нь оролцсон байна штэ. Тэгээд татгалцсан 8 тохиолдол байна гэд бусд нь тогтолцоогүй юм байна штэ. Энд ингээд цагаан дээр хараар бичсэн хуулийг иргэдийн төлөөлөгчдийн хурал тэр чигтээ зөрчсөн байна штэ Нямбатрын үед. Ингэж иргэдийн хурлаа барьдаг юм байна штэ. Туузад томлоод гүйцэтгэх удирдлага томлоод тэгээд цалин өгүүлээд дээр нь нийслэлийн төсвөөс ажил өгөөд өөрсдөө тэрийг хийгээд ингэж их хурлаа барьдаг. Энэ чинь авилгын систем сүлжээ биш юм уу? Одоо ингээд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 39-2 дээр түрүү миний уншсан заалтыг зөрчсөн байгаа тохиолдолд одоо яах вэ? Гомдол гаргаад тэгээд иргэдийн хурал бүгдээрээ шалгуулах уу? Авилгатай тэмцэх газараас би асуу. Энийг одоо яах вэ? Энэ одоо ингээд томилогдсноос хойш ингээд ашиг сонирхлын зөрчил үүсэт байгаа энэ тохиолдлуудыг одоо байгаа хуулиараа яах ёстой? Гомдол гаргах юм уу? Эсвэл авилгатай тэмцэх газар өөрсдөө бүх шийдвэрүүдийн оролцоон дээр санал өгсөн өгөөгүй байдлыг нь нэгжиж үзэх юм уу? Нэг үрчлэн.